Хууцны төл. Манай ирж байна. Эрүүг үнэ. Ирж байгаа гэсэн. Одоо гарлаа гэсэн. Ороод ирчихсэн. За. Авсан авсан. Манай манай. Цаанаас. Зээ уулын цаанаас ураг уралдаж, усны ходоос хул бололцож, хүүгээ хүргэн болгож, хүүхнээ бэр болгож байгаа нагац савга найрын ахлаас урд залсан хурд цугласан та бүхэн алтан мөнгөн хунагтай архинуудаа дээш дээш нь дэвшүүлэн саатуулах биз ээ. Зээ хурын үүлнээс уусан хураасан буянаас ундарсан толин өнгөтэй тэнгэрийн хишиг, торгон өнгөтэй дэлхийн шим, хөхөн мөнгөн тэнгэрээс хөглөнгөн буусан хүйтэн хурын дээд хөлс алтан дэлхийд хөшиглөнгөн тогтсон хөхөн ногооны шим ээ. Эрт урд эзэн хааны зохиосон архи нэртэй ардын чанартай, сархад нэртэй сайхан чанартай, дарс нэртэй догшин амтад эдээнийхаа дээжийг алтан дотортой, мөнгөн гадартай агар завьяа хундагандаа амцар дүүрэн мэлтэлзүүлэн хийгээд наана нандин хээтэй, цаанаа чамин хээтэй, аядаа алхан сүлжмэл хээтэй, аюуч нэртэй алт цэнхэр хадгийн хамт намайг ерөө гэж барьж байгаа тухайд нь айлтгаж байгаа ерөөл байна. Зээ түмэн үлзий бүрдсэн, төгс жаргал бадарсан төвшин сайн сарын түгээмэл сайн өдөр гэж сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ өдрийг үнэт дэлгэрэх машид сайн өдөр гэж мэрэг дээрээ мэдүүлэж, шинжээч дээрээ шилүүлэж жолоод хан их нутагтаа хаш цагаан өргөөндөө өрх өсгөд сум сунгаж байгаа эрхэм хүү мөнх эрдэнийхээ барьж байгуулсан бат цагаан өргөөнд нь байж айлтгаж байгаа ерөөл байна. Түш мөнгөн уул хэдий өндөр боловч дөрвөн талаасаа гарсан дөч сайхан замтай байдаг гэдэг 40 түмэн хүмүүн хэдий олон боловч дөрвөн эцэг эхийн андаас үүсэж гарсан домогтой юм гэдэг. Хүдрийн чулуу хүнд боловч үерийнхээ усанд хөдөлдөг гэнэ хүний үр хайртай боловч хаан төрийн ёсыг дагадаг гэдэг. Уул уулын дундаас ус гарч булаг нийлээд гол болдог гэдэг улс улсын дундаас үр хүүхэд заяаж ураг иргэн барилдахын урдын сайхан ерөөл эртийн сайхан буян байжээ. Тал уулын дундаас ус гарч булаг нийлээд гол болдог гэдэг танай манай дундаас үр хүүхэд заяаж ураг илгэн барилдахын урдын сайхан ерөөл эртийн сайхан буян байжээ. Эртнээс эртээ урднаас угтаа энэ сайхан ерөөлөөр учран золгосон хоёр хүүгийн минь бэлэг ерөөлийн хундаг оршижээ. Хүн галууны дэгдээхэй үд сөдөөн гүйцэхээр хурмас тайлааг үзээд өөрөөр нь их бахархдаг гэдэг хулан дахийн унаг хумс туруугаан гүйцэхээр гурван говийг туулаад өөрөөрөө их бахархдаг гэдэг. Удамтай малчны хүү, ухаантай хүний үр, утаатай улаан галаа төлж, уурагтай улаан цайгаа түлгээд, ураг дэлгэн ах дүүсээ цуглуулад өрх өсгөд сум сунгахтаа би эр хүн боллоо гэж өөрөөрөө их бахархдаг гэдэг. Эртнээс эртээ урднаас угтаа энэ сайхан ерөөлөөр учран золгож байгаа хоёр хүү минь хоёр биендээ хайртай, хотол олондоо найртай, хун шувуу шиг дуугаа нийлүүл, хулан дах шиг зүсээ нийлүүл, дуулвал дуун нэг, дугтарвал хүчин нэг, амьдралдаа амин нэг, амьдралдаа амьсгал нэг явж хөдөлмөрт ажилласан ардынхаа дуулах дуунд нь дуу нэгтэй, дуурсах хоолойд нь дуурсах дуунд нь хоолой нэгтэй, найман намсрай шиг баяны шидийг эдэлж, найман зүвтэр шиг эдийн шидээр жаргаж, хүрээ танимгүй өргөн баян байж, үрээгээ танимгүй өргөн баян байх болтугай. Хураа. Зээ энэхүү өрөөнд хуран цугласан та бүхэн минь дээвэр бүрхсэн эдгээтэй, дэнжийг бүрхсэн малтай, дэнжийн цэцэг шиг ганхаж, дэлхийн ногоо шиг хаж, галиурваа зандан мод шиг оройноосоо дэлгэрч, гадаад мөрөн далай шиг ёроолоосоо ундаж, юу санасан есөн цагаан хүсэл чинь хөх мөнгөн тэнгэрийн мөнгөн чуулганын адил зөндөөн бүтээд санаагаар амар, заяагаар түгшин хэзээ цагт хэмзээ цаггүй жаргаж дэлгэрч явахын сайн бэлэг сайхан ерөөлийг дээр суугаа ах нар дэргэд олон та бүхэндээ нэгэн амаар айлтгаж мянган сонорт тань сонсгох байна. Хурээ! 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 За тийш. За..